Монгол Улсын их хурлын байгаль орчин хүнсхэд аж ахуйн байнгын хороо Монголын усны түншлэл төрийн бус байгууллагатай хамтран өнөөдөр усны засаглал институцийг бэхжүүлэх замаар төсвийн орлогыг нэмэгдүүлэх боломж сэдэвт хилцүүлгийг зохион байгууллаа. Тус арга хэмжээг нээж байгаль орчин хүнсхэд аж ахуйн байнгын хороонд дарга Батболд нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хороонд дарга Монголын усны түншлэл төрийн бус байгууллагын тэргүүн Бат Цогтнаар үг хэлсэн юм. Монгол Улсын их хурл усны талаар эрх зүйн таатай орчин бүр зөвлөлд онцгой анхаарч 2010 онд ус үндэсний хөтөлбөр, 2011 онд хот суурин газрын ус хангамж хариуцах татваргийн ашиглалтын тухай хууль, 2012 онд усны тухай хуулийг шинжлэн ариулт мөн ондоо ус бохирдуулсан төлбөрийн тухай хуулийг батлан гаргасан билээ. Гэвч эдгээр бодлогын баримтчиг хуулиудын хэрэгжилтийн байдал хангалтгүй байгаа шалтгаалan сүүлийн усны салбарын үйл ажиллагаа сулрч нэгдсэн удирдлага зохион байгуулалтгүй болж усны менежментэд төрөвтэй ахиц төвшил гарахгүй байна. Иймд засгийн газар салбарын яамдууд усны тухай багцуудыг хэрэгжүүлж сав газрын усны менежментийг хөгжүүлж чаашид усны салбарын удирдлага зохион байгуулалтыг боловсруулах болох замаар төсвийн орлогыг нэмэгдүүлэх нийгмийн эдийн засгийн зайлшгүй шаардлага тулгарч байгааг би энэ донслон нэмэхийг хүсэж байна. Та бүхнийг хилцүүлэгтэй өдөртөө оролцож санд бодлоо чөлөөтэй илэрхийлж үр дүнтэй хамтран ажиллана гэдэгт итгэж байна. Бос цаг үеийн олсон ийм одоо хилцүүлгийг зохион байгуулж байгаа хүнсдэ аж ахуй байгаль орчны байнгын хороо байнгын хорооны дарга Батболдод бас талархлаа илэрхийлэх нь зөв гэж бодож байна. Тэгээд бас та бүхнийг бас хүрэлцэн ирж ялангуяа энэ төсөв хилцэж байгаа үед бол усны салбарын өмнө тулгамдж байгаа асуудлуудын талаар бас санал болгож солилцох гэж явж байгааг талархаж байна. За бид 13 онд усны түншлэл одоо төрийн бус байгууллага байгуулад энэ усны түншлэлийн хүрээнд бол төр хувийн хвшил төрийн бус байгууллагын түншлэлийн хүрээнд бас энэ усны салбарын хэрэгцээ орчинг боловсруулах болгох засаглалын асуудлыг сайжруулах гэдэг чиглэлээр бол олон үйл ажиллагаа зохион байгуулах гэж ингэж оролдож ажиллаж байна. Хилцүүлгээс гарч байгаа зөвлөмж нүгнэлтийг бол мэдээж улсын хурлын гишүүдэд хөргүүлэх бах. Тэний дагуу бол бид бас цаашдаа энэ усны салбарынхаа асуудлыг бас анхаарч ингэж ажиллана гэж бодож байгаа. Ийхүү байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын яамны газар зохион байгуулалт болон усны нэгдсэн бодлого зохицуулалтын газрын дарга мөн хэрдэм усны нөөц ашигласны ус бохирдуулсны усны үйлчилгээний орлогыг төвлөрүүлэх замаар төсвийн орлогыг нэмэгдүүлж усны менежментийг хөгжүүлэхэн сэдвээр илтгэл танилцууллаа. Дүнчлэн Монголын усны түншлэл төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал доктор Басанд орж усны хуулийг хэрэгжүүлэх хүрээнд салбарын бүтэц зохион байгуулалтыг шийдэх боломж сэдвээр илтгэл танилцуулсан юм а. Илтгэлүүдтэй холбогдуулан оролцогчид асуулт асууж харилцан ярилцсан юм. Мөн холбогдох яамны мэрэгжилтнүүд нийслэлийн засаг даргын тамгын газар усны үндэсний хороо, ус сувгийн удирдах газрын мэрэгжилтнүүд, эрдэмтэн судлаачид, төрийн бус байгууллага болон иргэдийн төлөөлөл, усны засаглал институцийг бэхжүүлэх замаар төсвийн орлогыг нэмэгдүүлэх боломж сэдвийн хүрээнд санал солилцож хилцүүлэг өргнүүлсэн юм аа.